ажилласан байгаль орчин ажилчдын яамд бас талархал илэрхийлээ. За үнэхээр энэ доктортой хөгжлийн үйл баримтлыг хангах Монгол Улс усны нөөцөө хамгаалах за нөгөө талаас ажилчдын салбараа хөгжүүлэх гэдэг олон одоо том зорилго тавьж энэ тусгай хамгаалтанд газар нутгуудаа бол авч тэлэх ёстой. Бид нэр тогтвортой хөгжлийн үйл баримтлаар 30% хөргөх ёстой. За Хинтийн аймгийн асуудлын хувьд бол одоо манай Оюу Эрдэнэ сайд, Бат Эрдэнэ гишүүн хоёр бол ууггүй хөөцөлдсөн. Бид нэр энэ тусгай хамгаалтын гутаан даванд байгаа аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг цоцож үзсэн, хааж үзсэн, хоригдж үзсэн. Үнэхээр энэ бол бүтдгүй юм байна лээ. Тийм учраас өнөөдөр улсын тусгай хамгаалтанд авч энэ газрыг одоо үнэхээр байгалийн түүхийн аялал жуулчлалын газар хിവэр нь хадгалж үзэх ийм зайлшгүй шаардлага гарсан гэж үзэж байгаа. Ер нь бол энэ Монголын газар нутаг том юм. Тэгвэл бид нэр замбраагууд тараас нь лицензүүдийн золиосонд Монголын ард түмэн, Монголын түүх, соёл, өв уламжлал арчигдж үлдэх ёсгүй. Тийм учраас энэ шийдвэрийг бол гарах ёстой. За тэр нөхөн төлбөр гээд янз бүрийн асуудал ярьж байгаа. Гутаан даван дээр 4 лиценз байдаг. Ашиглалтын одоо 3 лиценз, 1 хайгуулын лиценз байдаг. Та нар өөрсдөө манай гишүүд газар нутг дээр нь очиод үзэх юм бол Чингисийн одоо төрсөн нутаг, тэр гой байгаль, тэр гой ой модыг, тэр газар нутгийг яаж нулимс гоочтл ухаж түнхэж хүний нүд халтармаар болгож байгааг хараад сэтгэл чинь сэртийнэ. Ингиж болохгүй гэж хүн болгон бодно. Тийм учраас энийг одоо тусгай хамгаалтанд бол авч улс үнэхээр энийг одоо улс юм бол эзэн шиг байж энэ газар нутгийг ихтгийг хамгаалах ёстой гэж ингэж ойлгож байгаа. Тэнд одоо маш хэмжээний ой сүйдэж байгаа. Маш хэмжээний газрын одоо усны нөөц бас одоо хомсдож байгаа. Ингээд бэлчээр нь газар нутгагүй болж байгаа малчтын амьдрал маш хэмжээгээр дороож байгаа. Биднийг улс тгээ явж хад Хинтийн ард хүмүүс бол энийг маш ихээр одоо ярьж байсан юм аа. Тийм учраас биологийн төрөл зүйл нь бас маш хэмжээгээр хорогдож байгаа. Өөрөөр хэлбэл тэр хавийн одоо байгаль бол үнэхээр сүрэлт орж байна гэдгийг ард түмэн ярьдаг юм аа. Бид нар мэдээж уул уурхайг хориглох тухай бүхэлд нь ярих гээгүй. Монгол улс хариуцлагатай уул уурхайг эрхлэх ёстой. Энэ эдийн засгийнхаа өнөөдрийн авч яваа ачааллыг дааж авч яваа энэ салбараа бид нар үгүйсэхгүй. Гэхдээ бидэнд явуулах ёстой нэг хэсэг байна, явахгүй байх ёстой нэг хэсэг байна. Тийм учраас энийг бол энэ одоо зарчмаар нэм одоо арга хэмжээнүүдийг авч явуулах ёстой. Монгол улс бол цаашдаа хөрөн эдийн засгаас ногоон эдийн засаг руу аялал жуулчлалыг хөгжүүлсэн ийм эдийн засагта болох байхаа. Энэ байгалийн баялаг гэдэг юм чинь бол явандаа шахуугдах байх, дуусах байх. А бид нар цаашдаа яаж амьдрах юм бэ? Ирээдүйн хойч үедээ бид юуг өвлүүлэн үлдээх вэ гэдэг асуудлаа бодож байгаа бол энэ одоо тусгай хамгаалтанд авах газар нутгийнхаа хэмжээ гişөө нэмэгдүүлээд энэ одоо залуу хойч үедээ үлдээх газар нутгийнхаа хэмжээг нэмэгдүүлэх юм одоо зайлшгүй шаардлагатай. Одоо байгаагийн бүгдийн цөлмөд идээд гадны дотныхонд өгөөд дуусгаж болохгүй. Хэмжээ хязгаартаа байх ёстой. А одоо аж ахуй эрхэлж байгаа энэ уул уурхайн компаниудыг хариуцлагатай байлгах, нөхөн сэргээлтэд хийлгэх үнэхээр олон шаардлагуудыг тавьдаг. Нөхөн сэргээлтийн хэмжээг яаж тооцох бодох тухай наривчилсан одоо шийдвэр, тогтоол, хууль, дүрм журам бол гараагүй. Тийм учраас энэ бол эрсдэлтэй байдаг. А нөгөө талаас мөн бас энэ гараараар алт олборлж байгаа аж ахуй нэгжүүд, хувийн одоо хувь хүмүүс бол үнэхээр байгаль ихтгийг бас маш хэмжээр сөрүүлж нөхөн сэргээлтийн ажлыг хийхгүй хайж байгаа. Энэ дээр бол тодорхой тийм одоо дэвшилтэй, хариуцлагатай тийм арга хэмжээнүүдийг бас авч чадахгүй байгаа. Тийм учраас эднэрийгээ бол бид нар багцаар нь ер нь шийдвэрлээд улсын тусгай хамгаалтанд авах ёстой газар нутгийнхаа хэмжээг нэмэгдүүлж одоогийн байгаа энэ гутаан даваа бол үнэхээр тусгай хамгаалтанд авах. За энэ бол үнэхээр Чингис өвдөөдсөн маань бидний хэрвээ дээрээс хардаг бол энэ үнэхээр одоо уйлж байгаа юм газар нутг байлээ шүү. Тийм учраас энийг бол яаралтай тусгай хамгаалтанд навж түүхэн аялал жуулчлалын байгалийн цогцлборт тийм төв болгох ажлыг эрчимтэй хийж энийг явуулах чиглэлээр бид нараас тодорхой ажлуудыг эхлүүлж гээсэн. За одоо бол манай Энтэй аймгаас сонгогдсон гишүүд маань энэ асуудал дээр бол үнэхээр онцгой анхаарсан. За намайг сайд байх үед одоо Оюрдэн сайд бол Хинтийг одоо байгалийн болон түүхэн аялал жуулчлалын төв болгох маш том төслийг бол хийж танилцуулж гээсэн. Энэ төсөл нь бол одоо Дэлхийн болон Азийн хөгжлийн банкны банк санхүүгийн байгууллагуудаар дэмжлэг авч бас одоо энэ төсөл айтайхан хэрэгжээд явж байгаа гэж ойлгож байгаа. Цаашдаа энэ мэтлэнгийн арга хэмжээ хийх манай одоо инх хамглан гишүүн хөвсгөлийг одоо тусгай хамгаалтын одоо үнэхээр зоны нэмэгдүүлээд аялал жуулчлал. За энэ